Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн Миний функшнууд цэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Үзэгч та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Чухлыг шударгаа шуурхай хүргэн ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Эхний мэдээг хүргэе. Олон нийтийн сүлжээгээр иргэд сар бүр төлдөг лизингийн төлбөрөө хийхдээ баримт авч болно гэх мэдээлэл хэр бодиттой болохыг өнөөдөр оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан аймгийн татварын хэлтсээс тодрууллаа. Иргэд сар бүр лизингийн төлбөрөө төлөөд баримт авч дүүрээ сулаанд оролцох, буцаан олголт авах боломжтой гэсэн асуултанд эхлээд бид хариулт авлаа. За банкуд маань болохоор баримтынхаа урамшууллын системийн дагуу бол банкуд маань өөрөө зээлийнхаа хүнд баримтаа өгөх ёстой байгаа. За иргэд маань энэ баримтаа аваад зөвхөн сулаанд оролцох боломжтой. Банкуд маань өөрөө нэмэгдсэн албан татварын содгон төлөвлөгчөд чөлөөлөгддөг учраас тухайн хүнээс авсан баримтаар зөвхөн суглаанд оролцоод хэмжээртэй оролцоод явах боломжтой байгаа. Одоо бол яг юуны системийн хэмжээнд татвар ерхий газраас Монгол банкаар дамжуулаад банкудад хүргүүлсэн учраас юунд хүргүүлэх шаардлагагүй байна. Нэгэнт хуулийн дээрээ заагдаад өгсөн, хуулиндаа заасан учраас банкуд хуулиа хэрэгжүүлэх л үүрэгтэй. За орон сууц автомашин худалдаа авсан иргэд дээрх асуултыг хамгийн ихээр тавьдаг. За лизинг нь ялгаатай гэдэг альбныг онцолсон. Борлуулагч тал өөрөө банкны оролцоогүйгээр лизинг хэлбэрээр олгосон бараа ажил үйлчилгээнд компаниуд нь төлбөр хийгдэх тухай бүрд нь төлбөрийн баримтыг олгоод явдаг гэдгийг тайлбарласан. За банкнаас зээлээр буюу лизингээр орон сууц автомашин худалдаа авсан гэдэг маань худалдаа авч нь тодорхой хэмжээний урьдчилгааг төлөөд үлдсэн төлбөрөө банкнаас зээл аван хөрөнгө худалдаж байгаа борлуулагч талд нь шилжүүлэн үндсэндээ төлбөрийг бүрэн төлж байна гэсэн үг юм. Тийм ч учраас худалдан борлуулсан хуулийн этгээд зарж борлуулсан бараандаа төлбөрийн баримтыг нийт дүнгээр нь хэрэглэгчдэд олгох ёстой гэдгийг хэллээ. Харин иргэн сар бүрийн төлж байгаа зээлийн төлбөр хоёр хэсгээс буюу үндсэн төлбөр болон хүүгийн төлбөрөөс бүрддэг юм а. Үндсэн төлбөрт нийт дүнгээр нь борлуулагч хуулийн этгээд нь төлбөрийн баримтыг олгосон тул ямар нэгэн баримтыг олгох боломжгүй гэлээ. Банк санхүүгийн үйлчилгээ нөөтөөс чөлөөлөгддөг учраас буцаан олголт бодогдохгүй бөгөөд суглаанд оролцох эрхтэй төлбөрийн баримтыг бол иргэн та авч болох нэ. Харин банкнаас зээлийн хүүгийн төлбөр дээрээ баримт авах боломжтой гэж үзэж байгаа ч энэ нь арилжааны банкудад одоогоор тогтоож өгсөн шийдвэр ирээгүй байгаатай холбоотой. Тийм ч учраас хүүгийн төлбөрт баримт олгож буюу суглааны баримтыг эхлээгүй байгаа гэдгийг хэллээ. За Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкуудын салбараас энэ мэдээллийг тодруулах гэсэн боловч бидэнд ямар нэгэн хариулт өгөх боломжгүй гэдгийг хэллээ. За Дашрамд 2017 оноос хэрэгжиж байгаа хүн бүрийн хадгаламжийн хүний орлогоос 10% дотор авч эхэлсэн байдаг. За энэ хууль хэрэгжиж эхэлснээр чамлахааргүй мөнгөн дүнгийн орлого татрын албанд очсон гэдгийг хэллээ. За гэхдээ тун удахгүй нүүдийн суглаанд оролцох эрхийг нээж өгнө гэдгийг татрын албаны улсын байцаагч бидэнд өгсөн мэдээлэлдээ дурдсан юм а. Өнгөрсөн сарын 18-ны өдөр буюу Монгол цэргийн баярын өдөр Говьл багийн нутаг дэвсгэрт байрлах балгас гэж нэрлэгддэг барилгын дотор цэргийн ангийн ажилтан нэгэн залуу амнаасаа егүүтгсэн харамсалтай хэрэг гарчээ. Уг хэрэг гарсан байрлага нь 20 жил ашиглагдаагүй дээр газрыг дуудлага худалдаагаар зарсан учраас маргаан дагуулсан хിവэр байгаа юм а. Тус газар эзэнгүй хог хаягдлаар дүүрч орчны бохирдолд дээд зэгтээ хүрсэн байна. Говьл багаас бэлтгэсэн дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд хүргэе. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн сурвалжлах багийнхан Эрдэнэт хот Орхон аймгийн хамгийн унган ууган гэж шилэгддэг анхдагч Говьл багт ирээд байна. За Говьл баг бол бараг 40 гаруй жилийн түүхтэй юм баг. За гэтэл сүүлийн жилүүдэд бол Говьл баг хамгийн аслагдсан, за хамгийн хөгжилгүй, хамгийн олон асуудалд байдаг баг гэж бол хэлэгдээд байгаа. За яг миний урдан зогсож байгаа энэ балгас барилгыг бол 10 гаруй жилийн өмнө дуудлага худалдаагаар худалдаалсан гэх мэдээллийг бол Говьл багийн бас удирдлагууд болон иргэд маань өгж байна. За энэ яг адилхан 2-3 балгас бол Говьл баг нутаг дэвсгэрт байна. Энэ асуудлыг шийдвэрлэхгүй бол энд бол ноцтой асуудлууд үүсэж байна гэдгийг бол хэлж байгаа юм.
Уг барилгыг анх үйлчлэгээний зорилтоор буюу тодруулах юм бол нийт үйлчлэх гаан хэлбэрээр ажилуулахаар төрөө санхүүжүүл 1980 оны ихэнх үед суурийг нь тавьж барилга босч байсан. Гэвч 1990-ад оны ихээр их хувьчлалд өртснөөр хариуцах эзэд нь өөрчлөгдсөн байдаг. Эцсүүлдээ газрын дуудлага худалдаагаар зарагдаж тухайн барилгын зорилтыг нь ч мөн өөрчлөлт авчээ. За энэ нодлон 4 сар засаг дарга энд ажлын албаныхантайгаа ирээд нөгөө агентлиг газрын дарга нартайгаа ирээд энд газрын албаны дарагт үүрэг өгсөн байхгүй юу. Энийг хугацаатай үүрэг өгөөд энийг тодорхой хэмжээгээр цэвэрлж нөгөө юуг энэ суурийг ерөөсөө цэвэрлж эзнийг нь олоо тогтоолгоо цэвэрлэл гэсэн байхгүй юу. Тэгээд тэрнээс хойш ерөөсөө юм хийгдэхгүй байжгаад намар нэг хэсэг ирээд тэр өнцгийг нэг 2 том техникийг авчираад тэр өнцгийг нурааж ачаад тэгээд дийлэхгүй ингээ яваад гэсэн байхгүй. Хийгээд сэтгэл байвал хийх боломж нь байгаа байхгүй. Тэр чинь тэр өнцгийг ингээд аваа хийчих болж байгаа юм чи яагаад бусдыг авчиж болдгүй. Гагнуурын аппаратаа ээж бүрэн техник тоногдох хөрөмжөө авчираад авчих юм бол бүрэн боломжтой байгаа байхгүй. Сая 18-нд энэ цэргийн газар ажиллаж исэн нэг хүн бас өөрийнхөө амийг юу гитгсэн юм бэ нэлээ. Энэ бол үнэхээр л аюулын харанга тэгсэн л газар. Тэр хойтлын эсвэр заалны барилга ч гэсэн ялгаа байхгүй. Тэр яг эсвэр заалны хажуугаар явж байгаа болохоор хүүхүүд энэ сургууль цэцэрлэгийн бүгд яг тэрний ёроолоор явдаг байхгүй хажуугаар. Тэгээ тэр ойр орчин гэрэлгийгээ байхгүй. Харанхгүй. Хүүхдүүд бол орой өдөөс өвлийн цагаар явахтаа бол их айдаг. Тэнд бол янз бүрийн буруу зүрх ажил янз бүрийн юм тэнд гарж ийн, аригталт тэнд болж ийн. Тэгэхээр энэ мэтлэнгийн юм дээр л анхаармаар. Намайг 70 он дөрөхөд баригдчихсан 80 он авчаад авсан баг. Би 70 он зэрэг алгаж энд модны үед ажиллаад одоо тийч хөл байж байгаа. 70 оны хууль авчихсан одоо л ажиллаж байгаа. Тойрол хашаа барьсан байсан. Тэгээд сүүлдээ хашааг зааваа хийсэн. Тэр компани авснаас одоо авсан ч байхгүй гэдэг бас суулчаад байж лээ. Саяхан чинь хүн сургалтад гэсэн. Ийм л муухай болчиход байгаа юм даа. Хүүхд хэцүү шүү дээ. Очин хоёр муулдаг гэсэн. Цэвэрлж янзлаад суур болгоод барилга байдаг юм яадаг юм бэ? Энийг л янзлахгүй болохгүй байх. Олон жил боллоо шнэ. Энэ үед 10 гаруй жил болцсон. Нураад 20 жил гаруй төгсөө шүү. Балгас гэж нэрлэх уг барилгыг тойроод эзэнгүй хог хаягдал үүсч орчны болон хөрсний бохирдол өндөр хэмжээнд хүрснийг багийн иргэдэн ярьж байна. Олон ч даргын нүүр үтсэн энэ барилгад өнгөрөх 3 дугаар сард амь насаа эгүүдгсэн хэрэг гарсан. Эцсүүлдээ гоёл баг сүнстэй болчихсон гэх цуу яриа багийн иргэдийн дунд үүссэн гэлээ. Нөхцөл байдалтай холбогдуулан Баян өндөр сумын зүгээс овоо дахиж ном уншуулах ажлыг зохион байгуулсан гэлээ. Он гарсан сошь манай энэ дээр бол одоо ёс усаар гэж ярьдаг да одоо өөрийн гомбомсон хэрэг бол одоо бас 2 3 гарчлаа. Тэгээ энд юу овчор холбогдолтой байна гэхээр бас бид нар бол нөгөө сүсэг бишрлийг бас монголчууд нэлээдгүй тавьдаг. Бид нар бас тодорхой лам хараад үзүүллээ, харууллаа. Тэгээ энд бас одоо бас нөгөө гүйдэл юм маш тиймэрхүү юм бас байна. Тийм учраас энэ уул усыг аргадах энд одоо анхны эмнэлэг байсан шав байдаг. Тэн дээр бол бүжин хам гэдэг бурхан байгаа. Энэ бурханыг бас аргадаж тайтгаруулах, уул усаа бас аргадах, тайтгарах ийм одоо үйл ажиллагаа байна. Хийх хэрэгтэй маа гэдэг. За гоёл багт үүсэж байгаа нөхцөл байдлын талаар Баян өндөр сумын сэдвийн орлогч инхүү хариулт өглөө. За харин бид уг асуудлын мөрөөр албаны хүнээс тодрууллаа. Газрын харилцаа барилга бот байгуулалтын газраас уг газрын дуудлага худалдаатай холбоотой мөн авсан компанитай холбоотой асуудлаар албаны хүн дараах тайлбарыг өгч байна. Гоёлогт яригддаг хуучин нийтийн хоолны төв байсан барилгын төвлөлдөгдлийн тухайд бол за тухайн газрыг төсөл сонгон шалгуулалтаар компани авсан байдаг аж ахуй нэгж. За тэгээд өнгөрсөн газрын эзэмших эрх авснаас хойш хугацаанд бол тухайн газар дээр хөрөнгө оруулалт ажил хийгүүд хүндэслэлээр за хуулийн дагуу манай байгууллагаас газрын эзэмших эрхийг цуцлах мэдээлэл шаардлагуудыг хөрвүүлж байсан. За аймгийн засаг даргад бас тухайн асуудлыг танилцуулсан. За газрын эзэмшигч этгээдийн зүгээс бол үүсэж байгаа нөхөндрөл за хэрэгжүүлэлт шат төсөл хөтөлбөртэй холбоотой саналуудаа аймагт танилцуулаад за энэ оны хүртэл бол цуцлах асуудлыг бол нэг жилээр хойшлуулах тийм болцол тавьсан. За өнөөдрийн байдлаар бол яг дөрвтэй ажил хийсэн юм бол байхгүй. За хугацаа нь бол яваад ер нь дуусах шатнд орсон. Тэгэхээр энэ хугацаанд юм хийхгүй бол газар эзэмших эрхийг цуцлаад дараагийн эзэмших тодорхойлох ажлыг хуулийн дагуу хийх ийм л нөхцөл болцолтойгоор ажил явж байгаа.
Гоёлбагт 20-35 жилийн настай ийм нэр төрлийн 2ч барилга шийдлээ олохгүй гацаар эзэнгүй хог хаягдлын талбар болоод удаж байна. За эцсүүлдээ Эрдэнэт хүн амь насаа эвүүддэг газар болж хуурж байна гэж багийн иргэдэн ихээхэн бухимдалтай байгаа. За мэддэгч мэдээгүй юм шиг царайлж хууль ярьж хугацаа алддаг зарчмаасаа салж ард иргэдийн өмнө тулгараад байгаа асуудалд шийдтэй ажиллах хэрэгтэйг багийн засаг дарга нь учрууллаа. Тэрээр уг барилгын эзнийг нэг яралтай асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүссэн юм. Ерөнхийдөө энийг бол олон жил ингэж ярьж байгаа ингээд хог угаацсны нүх болцсон учраас энэ хариуцсан компани нь эзэн нь энийг ингээд нэг эзний ёсоор хариуцдаг юм бол аваад цэвэрлээд янзлаад өгөөч гэдэг асуудлыг бол маш олон жил яригдж байгаа. Тэгэхээр энийг цаашдаа энийг ингээд ер нь бол эний чинь бид нар юу гэж хэлээд байсан бэхээр энэ хүмүүсийн орчин тойрны байдал аюулгүй байдал алдагдаад байна. Энэ дээр юу болох гээд байна гэдэг энэ асуудлыг манай хурлын дарга бол ажлын албанаас маш олон удаа энэ зохих газруудаараа шат шатан тавьсан саналыг тэр дагуу ингээд арга хэмжээ бүрэн гүйцэд авагдаагүй байтал яг ийм хэрэг гарсан. Тэгээ юмыг дандаа нөгөө болохоос нь өмнө энэ асуудлыг шийдээд өгсөн бол бидэрт бас ямар байх вэ? Гэтэл одоо яг асуудал болсны дараа ингээд одоо хүртэл энэ дээр ямар ч эзэнтэй ч юм шиг эзэнгүй ч юм шиг энэ байдал үргэлжлээд байгаа учраас энийг хариуцдаг компани нь эзэн нь хурдан түргийн энийг янзлаад өгөөч л гэж гуйж хүсэх байна да. За 1984 онд анх спорт заалны зориултаар баригдсан тус барилга 35 дахь жилтэйгээ золгож байна. Зориултаар нь ашиглаж чадалгүй мөн л их хувьчлаар хувь заяаг нь өөрчилчихсөн газрын эзэн нас барсан гэх мэдээлэл байдаг ч тэр нь тодорхойгүй. Хүн хилцэх хугацааг хүлээгээд олон жилиг үджээ. Уг барилга сургуулийн хажууган талд нь оршдог. Тиймээс сургуулийн сурагчид орж тамхи татаж бие засдаг бол иргэд арх хууж оргинохоос гадна орой үеийн цагаар охид эмэгтэйчүүдийг айлган сүрдүүлдэг байна. Сурагчид ихэнх нь бол бараг 60-70% нийшээ хойд зүг рүү явдаг. Энийгээр ирэхдээ дамжиж явах нь их байдаг. Тэгээ дотор нь бас хүүхдүүд тоглох энэ эрсдэлтэй байдлаас бол хүүхдүүдийг хамгаалахгүй бол нэлээд асуудал гармаар юм зүйлүүд бас байдаг. Тэгээ орой үеийн цагаар явах ч гэсэн их хүндрэлтэй. За балгас болсон барилгыг тойрсон энэ мэт олон асуудал байгааг энд нушхаас илүүтэй гагцгүй гарцыг хэрхэн олох тал дээр газрын алба дөрвтойхон ажиллаад өгөхийг хүсгэн зүйтэй. Олон жил яригдсан ч олигтойхон арга хэмжээ хийгдэхгүй байгаа тус барилгуудад ямар арга хэмжээг хэрхэн хийхийг говьл багийн иргэд чих тавин хүлээж сунаа. Байгалийн ухааны хичээлүүдийн нэгдмэл агуулгын олимпиад өнгөрөгч амралтын өдөр буюу Бямгарагт болж өндөрлөлөө. 2 дахь жилдээ манай аймагт болж буй уг олимпиадыг Эрдэнэт хотын хөгжүүлэх бодлого судалгааны хүрээлэнгийн тэргүүн Бат Эрдэнэний санаачилгаар зохион байгуулсан юм а. Олимпиадад энэ жилийн хувьд төрийн болон хувийн хвшлийн ерөнхий боловсролын 19 сургуулиас 90 гаруй төгсөх ангийн сурагчид оролцлоо. Олимпиадын дүнг тусгай програмаар уншуулж, ердөө 20 минутын дотор гаргаснараа онцлог давуу талтай байсан юм а. За ер нь орон нутагт анх удаага хийгдсэн дэвшилтэт технологи гэдгийг онцлох нь зүйтэй. За ийхүү 2 дахь удаага байгалийн ухааны хичээлүүдийн нэгдмэл агуулгын олимпиад манай аймагт өнгөрөгч амралтын өдөр зохион байгуулагдсан юм а. Энэ жилийн хувьд бол харьцангуй бас арай бага оноогоор орж ирж байна. Тэгээд сая би цаг аргын нэгдлийн багштайгаа ярьж байхад бол өнгөрсөн жилийн хүүхдүүд бол бүтэн 3 жилийн хугацаанд бэлтгэгдчихсэн. Энэ жилийн хүүхдүүд бол 1 жилийн хугацаанд бэлтгэгдэж орж ирж байгаа гэсэн тайлбарыг өгч байна л да. Тэгэхээр хүүхдүүд маань бол ерөн зөвхөн олимпиадад орно гэсэн зорилгоор биш. Өөрийнхөө ирээдүйн мэрэгжил эзэмших ёстой тий. Дээрэс нь бол өөрийн сурч мэдэх ирээдүйн өөрсдийнхөө амьдрал бэлдээд бол энэ байнгын л сайн сурах ёстой гэж ойлгож байгаа. Тэгээ энэ жилийн хувьд бол хамгийн өндөр оноо авсан хүүхд маань бол 86 оноотой 14 дугаар сургуулийн хүүхд маань төрүүллээ. Тухайн эсдийн ерөнхий шалгалтанд ороход ямар дүрм журам байдаг гэдэг бүх хэмээг өөрсдөө ингээ биеэрээ тулчиж. Хоёрдугаарт бол анх нэг шалгалтанд орж байгаа хүүхдүүд ингээ айцтай байдаг шүү дээ. Тэр бол ингээд нэг ёсондоо бас байхгүй болж байгаа юм давуу тал энэ хүүхдүүдэд бол гарч байна гэсэн. За олимпиадын тэргүүн байрт байгалийн ухааны гүнзгийрүүлсэн сургалттай 14 дугаар сургуулийн сурагч нар мандах 86 оноогоор тэргүүн байрыг эзэлсэн бол 2 дугаар байрт лаборатори 8 дугаар сургуулийн сурагч Дүлгүүн 76 оноогоор харин технологийн сургуулийн ахлах сургуулийн сурагч Уртнасан 72 оноогоор 3 дугаар байрыг тус эзэлсэн. Шагналт 4 дугаар байрт технологийн сургуулийн ахлах сургуулийн сурагч Чин Зориг 71 оноогоор тус шалгарсан байгаа. Тэргүүн байрт шалгарсан сурагчдыг зохион байгуулагчдын зүгээс 1 сая төгрөгөөр шагнаж урамшуулсан. За
харин 3 дугаар байр болон 2 дугаар байрыг эзэлсэн сурагчдыг 700-аас 500 мянган төгрөгөөр байлжээ. Шагналт байрын сурагчийг мөн 200 мянган төгрөгөөр урамшуулж инхүү тэдний оюуныг мэлаасан юм. Даалгаврууд ерөнхийдөө гайгүй, гэхдээ бас нэлээд хүнд юмнууд байсан. Нэг олимпиадуудын хажуугаар бэлтгэхдээ бас хийсэн. Бүх хичээл заасан багш нартай баярлалаа гэж хэлмээр байна. Ер нь олимпиадад бол нэг 2 сарын хугацаатай бэлдсэн. Тэгээд угаасаа өмнө жил ч гэсэн манай сургуулиас авч байсан энэ жил ч гэсэн дахиад байр суурь хадгалахын үднэс сайн бэлдсэн байгаа. Нэр сүүлээр гарч ирсэн болохоор яг ингээд зүрх түгшээд амар байлаа. Тийм хамгийн сүүлд ингээд ангийнхаа хүүхдтэй ингээд дараалаад орсон. Ер нь бол сэтгэл маш өндөр. Манай технологийн сургуулийн дээрх ахлах сургуулийн 5 сурагчийн олимпиадад оролцсон. Тэгээд тавуулаа эхний 10 байр одоо эхний 10 дотор орлоо. 3, 4, 6, 9, 10-т бол манай хүүхдэд орсон. Тэгэхээр ер нь бол энэ олимпиадын ачлалбагд юу вэ гэхээр дэлхийн боловсролын чиг хандлагууд байгаль ухааны боловсролыг дэмжих чиглэгдэж тэгээд бас түүнийхээ дагуу олон улсын стандартаар одоо явагдаж байгаа олон улсын хөтөлбөрүүд бол яг энэ чиглэлээр явагддаг. Тэгэхээр манай сургууль бол тэрний үзэл санааг аваад байгаль ухааны хичээлүүдэд бол болон нийгмийн ухааны хичээлүүд, амьдрах ухааны хичээлүүд бол бүгднгийн жигд оруулдаг. Амжилттай оролцсон бүх хүүхдүүдтэй баяр хүргэе. Та бүхэн энд оролцсороо бас нэг алхам ахиж бас үзэл сонссон бол нэгээр нэмэгдэж өөрийгөө хөгжүүлэхэд бол бас хэрэгтэй байна гэдэг тийм сайхан сэтгэл үлдсэн байхаа гэж би найдаж байна. Маш өндөр түвшинд маш сайн зохион байгуулалттай болж байна. Дүүн нь ингээд шууд гарч байгаа нь хүүхдүүдэд маш сайн эрэг талтай байна гэж үзэж байна. Тэгээ олимпиаданд бол маш их ач холбогдол өгч энэ жил бол ерөнхийдөө хүүхдүүдэд аягүй сайн шалгаруулж бэлдэж оруулсан байгаа. Манайш 14 дэх сургуулийн 12-ийн Б ангид сурагч нар мандах маань 86 оноогоор үнэлгөө төрүүллээ. Маш өндөр анаар төрүүлсэнд маш их баяртай байна. За энэ олимпиадын бас нэгэн давуу тал буюу онцлогон сурагчдаа бэлдэж оролцуулсан сургуулийг шалгаруулдаг уламжлалтай. Нөгөө талаар сурагчдаа олимпиадад авсан оноогоор шилдэг заах арга нийтлүүдийг шалгаруулж байгаа явдал юм а. 200 хүртэлх мянган төгрөгөөр урамшуулж байгаа 2 дахь удаагийн олимпиадын шилдэг заах арга нийтлэр гавьяа тогш мэд жаргал ахлагчтай технологи сургуулийн ахлах сургуулийн заах арга нийтлэл шалгарсан. Харин 2 дугаар байрт бэлэг дүргөө сургууль за лаборатори 8 дугаар сургууль, байгалийн ухааныг өндгөрүүлсэн сургуультай 14 дугаар сургуулийн заах арга нийтлүүд 2 болон 3 дугаар байрыг харин тусгай байрт шалгарч оюун ухаанаа өрсөлдүүлсэн онцлог байлаа. Энэ нь ирээдүйн хойч болсон хүүхэд залуучуудад ихээхэн түлхэц болсон арга хэмжээ гэдгийг эцэг эхчүүд мөн дүгнэн хэлж байсан юм а. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Техник сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Өнөөдрийн хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үлдсэн байдаг. Зураг хэмээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс Фото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгох мэдэхгүй байгаа бол Макс Фото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүудэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлэглэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номын телевизийн байр Макс Фото студ. Эрхэмсэх гоо сайхныг сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хотдоо албан ёсоор борлуулдаг Нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний найрлаганд элдв химийн бодис агуулгадаг учир эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй мөн өвчин намдаах наалт тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брэндүүд болох Evoluderm, Enchanter, Ramana, Elcos, Gatcanstic гэх мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жуус мөн Аризона гэх мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлзгэнтэй ундаа, за мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ
манай дэлгүүрээр өргөнөөр ич үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За мөн Герман улсаас оруулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, өрлөнчихөр, жигнэмэг уушиг, бөөр, ходоод, ханиадны эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна. Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та Нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг чөлөөт уран бүтээлийн NBHT телевизийн өвдөнд байрлаж байна. Чухлыг шударгаар шурхах хүргэн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөр 21 цагийн мэдээг танд хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүргэе.